هاي جات له صعب. يوي تايا مش تجتي وندور وندور نبوتنا ورا بطنا كسنت مني تلخو ورا تلين لا تيم بشار تخون ودي بطنا تيد دين دين إن خوخن بور قاحلتا بوددك ца تيهيد ياغاد بودгийн юу хийгээд байна вэ гэхээр зүгээр л амар сонирхолтой байгаахгүй юу тад тэгээд нүур бодолдоор болзий оп шинүүд бодолдоор болзий ягаад өнөөдөр бас нүрээ бодох заяа вэ гэж та нарт хэлэх үү би нөгөө нэг өмнөх бодолтыг хийх гээд та нарт хэлгээс хэлсэн штэ нүур бодолтын бичлэг хийх гээд багсахалаад ирээгүй гэд тэгсэн чинь айхалтайгаар миний багснууд ирчихсэн юм аа тэг би та нарт багснуудаа харуулъя ийм их багс ирсэн. Тэгээ би энийг тавтад орч үзсэн л дээ. Тэгээд юу юм блэ? Энэ ингээд заяо. Ингээд 3000 won болсон. Тэгээд та нараас болно ийм хямдхны захиалга авмаар л энэ даанч Монгол руу явах тагаа нийлээд үнтэй амир юм шиг үнтэй олчих магадгүй. Гэтэ энэ тийм амир муу бол биш л юм блэ. Яг боломжгүй. Тэг жоох юм. Үйл төр юм шиг өнөр өнөртдөг. Тэгтээ явах дээ. Хямдхан бүгдсэн юм байна. Бас давхраатай хүний бодолд бишлээлээ л дээ. Аа. Тэгтээ явах вэ? Давхраагүй биш. Ой, үйл. Аа, давхраатай хүний бодолд биш. Давхраагүй бодсон байсан ч гэсэн би одоо яг хавдаад солигос амир халуун байгаа тэгээд хавдаад бэлцгээд угасыг давхраагүй шүглчих. Тийм болохоор бодож үтэлцгий. Тааш та. Тэгээ дахиад л нөгөө тийм. Энэ мэн гэдэг хүүхэд дуусаад ах шиг байгаа. Байхгүй болоод. Надад тийм боромж байхгүйсэн л та. Юу бодлох юм л вэ? Аа. Хөөм бай. Бүр бат бараан бодот. Энд тийм юм бол тэр чинь үлдээ. Энэ зүйл нэр их хэрэгтэй байна. Яна багснуудыг одоо ингэж. Энэ юм зүйл нэр их байж дгүй. Чидгүй мэн. Энэ юм. Энэ дууралын бодлого нэг багс юм шиг л санагдаад байгаа. Энэ нь шүү дээ. Энэ бийж болох юм байна. Аа, бичлээ нараа. Хата харагдаж байна. Бид ингэж яаж томд тарах вэ? Тэт яг байж байгаа. Бичлүүд дээ. А ингийн биш дээс бичлүүд ч ингэ эндээс энэ хөртлөнг ингэ борлуулах юм байна. Бич. Багс толцомч удаа. Оо яна. Таны контрол эсгэж алах шүү. Ий болгосон даа. Одоо тэр гутлаа дээг өрнө. Йоо, муу харагдаад байна шүү дээ. Өнөд гой болд юм ээ. Тэр дэрэгч нь. Hi guys, ачууш. Яса. Үндэ том болгохдгийг. Би ч өөртөө явуулж идэхгүй тэгээд зүгээр чам уцаар олж очих хаяа хаяахан тэрнээс чи харж болох уу? Тэгвэл би нөө бичлэг гаргаад хараад болно. Оо бүрөө. Мирэртэй юм байгаа юм чи мирэргүй бүр гай болно. Бичлэгийнхэн дээр бас үлч. Юу өрлж байгаа юм? Би ч тэмэр хар юм бэ? Бас юм юм бодлоо юм бэ? Тэгэх. Ий баггүй юу? Ашиг хацтэй. Ойчонд бор хандаа гоё. Ийм бүтэн дөрөв хандаа гоё. Аа, хүмүүсийн хандаа юм тий. Тэг чи хүмүүсийн хандаа өччих чи. За, манайха ийм оюугийн хүмүүсийн хандаа хөрлөө. Өө бол энэ доороо бас идэрч юм хамс суулт юм штэ ингээд. Аа, тохоор ч юм лээ л юм. Үнийг бас үтэй чатаа юм гээ. Ачаа болох юм. Надад ийм сатай хотор бишээ ийм
тод авдаг юм байхгүй болохоор. Юу энэ юм бэ? Би нэг ч юм. Бодгоо уучлаач шин даа. Миний бичлэгт орно. Амар сайн сайн бичдэг юм хүмүүс тэлэхэд охны охны охны. Долоон тэр бүм хүнд бас над чиг энэ зэргийн мэдрэлүүд хүн байхгүй бол салдс болно шүү. Яг чи тань миний зүгээр ирүүлээ мэдэрдэг үү? Аа, ирүүлэх юм даа. Хүн дуцаав. Эйлээ. Тэг чи ирүүлээ тана. Чи өстэй хэлээ бүтэн бодсооч юм лөө. Чи хэлж байгаа юм чи. Багтай амжилт. Чи цагааныг сата цагаан биш чи. Тэр контракт жоотсон байхгүй гэсэн. Консилент гэж жоотсон байхгүй гэсэн. Тэр чинь сата юм биш чи. Надаг сата юм байх. Эй, кремээр л тавь. Би крем одоо амар боштой харагдаж байгаа шиг. Энэ гайхалтай. Энийх багс надаас эгэрэлт юм багс. Аё. Миний крем бордоод багш гинэ. Чи крем өгч. Нэг туслыг. Акюшн өгч. Энэ бүр. Чам зөвлөө би бүр юм шинхэн юугаар юм. А цацан цагны бүхий гэрэлхэр боллоо. А за бас нэг юм цагаан байвал байхаар та ажиа. Гэхдээ би жоохон энэ уртлыг нь энийг нь жоохон богинсгох хэрэгтэй байна шүү дээ. Ин гэж яагаад? Нэг гэж тэмээ. Яг энэ. Яг энэ тарлаад ингэж тэмээ тий. Ойнгүйч тэмээж юм бол ингэж тэмээж юм гэдэг зүйлтэй байхгүй. Аа, би баг ойлгочлаа даа. Хиттүүд яа юм? Хиттүүд мэйк ап хийсэн би баг ойлгочлаа даа. Би гашиг хатгалтаа шүү. Төгс энэ тэтэх хөө. Хөө өнгөсөн мэйк ап бас брэймэр. Мөдөг брэймэр зэн брэйм бодчих шүү. Нуу уус юм. Анхаас модельний бондгор хүмүүсийн мэйк ап хийсэн байдаг. Онох байсан байж тээ. Яаж миний зүүн дээр гой болох юм шиг. Мөдөг шал дөрөв байх юм. Яаж ч зүүн дээр мандал гой болох юм шиг. Зайгүй л гоё юм даа. Оо. Йоо энэ дүн дээр бүтээс юм байна. Би яг айлуу дээр энэ үдэ хараад байгаа юм би. Ингээд бодгоо хайлан дээр хараад. Оо энэ үд манд их амар гоё болчихлоо шүү. Том тарж байна. Ой наа да. Working out энэ бүр. Энэ яг гоё. Энэ үд одоо энэ дээр боллоо бодгийг ингээд дээр. Шинжээ сухай гарна хөт. Оо яра. Энэ үд манд бүтчихлээ. За энэ гайлна. За ингэ шүнжин суугаад яалаа да. Би тэтгэв баргалын үдэ яаж бодгоч уучраа олчлоо. Инх юм биш дээ. Инх юм биш дээ. Тогтох юм байна. Би нэг бол бас үнэр гэж амьдсан. Хөөе та нар миний логик үзүүд. Нүг хааны ордоо ихтэй нэг бис үнэр гэж амьдсан. Одоо энэ шиг амьд хэрэгтэй байна. Гадар авч бодсон юм уу нэг үнтэй авсан болохоор алуулчих юм бол гэртээс юу дээ. Үгүй ингэ хасан чинь бас Ох тийм яг болохоор юм шүү дээ. Ухаалт би юм хүрхэн үүд тийм. Оо би тэр чи сайн ээ. Бодчихсон юугаа юу болгоо. Гэний бол. Эцэс нуруу бод таман гадгүй. Аа. Үгүй би таман гадгүй. Бич нухан таар. Дуч юм да. Ингэж байгаа дээгүр нь бороорол бодчих юм биш тий. Оо хитц тийм. 2000 years later. Хуур хөнгөсдөг юм яри. Сэтгэлгүй. Мандай төс дэвис дэвэдэ. Яш ти мембер. Долоо долооны өдрүүдийг яаж тийм хурдтай л өндөө. Monday, Tuesday, Wednesday, Thursday, Friday, Saturday, Sunday week юу вэ? Би бүр айнтан тал руу гаж хэлчихв. Тийм болохоор дууж юм байдаг хэрэгтэй. Үгийг нэг өвтэйх болоод хэлж яриад. Бисе юу ярьж чаддаг юм зүгээр оройвч. Зүгээр нь бол
өөрчлөө миний дүү. Сандэс тэвэг. Яа нэг өдөр энэ бидээ сонсдог хүмүүс үүнийг алах үү дээ. Би нэг атмаа хүн гэдэг кинонд нүгүнийг бидээс улаан фин охин болж тогсон байхгүй юу? Ганц ангид гардаг байхаа би. Хоёр юм гэдэг байхгүй хаа. Ганц ангид гардаг байхгүй. Тэгэхэд тэрүүгэл намайг хүмүүс бүр алсан шүү дээ. Чадаар. Чам шиг юм манай зөнгөг ахын нэрийг буруу хэлээд байл гэдэг ёо. Би буруу л хэлсэн юм шиг байгаа. Би ч нэмэдэггүй шүү дээ тэрийг аа. Тэгэл дүнш таалуулсан даа. Чам шиг мара. Дуусан даа. Тэр охтой сайн намайг зүгээр л. Дахиад ч буруу хэлсэ гэж юм шиг саллаа даа. Би нэг үнийг тэгээд энэ зөнгөгийг жинийд үлхэд нэг дуудсан чинь жинийд үлхэд байгаа нь бас үүрх юм биш дээ. Тийм үү? Хин билээ нэ тэр? Ави. Нууч яам байх юм тэрэд тийм яа юу? Угм. Надад л амир адилхан хардаг шүү дээ. Тэгээ мид бол тэгээ юу вэ? Тэр надад чадчих зогтож эхэж байгаа юм амир буруу хэлсэн мэлээ гэлээ. Бич юм бич гэж бодохгүй зүгээр. Оо болчлоо. Томс тарж юу? Баярлаа. Би угаасаа бодож чадна гэдэг мэдчихсэн юм аа. Оо. Бид тэгээ жоо хөвчлээд хөөрчд шүү дээ. Оо тэгсэн энэ дээр хүмүүс гоё юм аа гэж бичсэн чинь тэгээ өөр бичлэг хийчихсэн байхгүй тий. За өндөр өөр бичлэг нэг. Тэгвэл сар марын дараа мега бүшгэрэл гарч ирлээ шүү дээ. Сайн бодог юм болсон. Йоох туу за мега би хөө гэдэг. Донцсон байв л яана. Амьдрал намайг донтох. Үгүй л дээ. Үгүй л дээ. Окей, манайхан би энэ гоё хэлсэн юм хэрэгтэй тань. Би тэгтээ жоохон нүг пропорцоор ер нь жоохон бороогоод байгаа болохоор гоёрдохгүй л юм. Тэгтээ явахгүй гоё явах. За манай дээр амьдрал тахж байна. Манайхан нэг юугаар цагаан юу аа хайлайт. Би Монголд ирэх чинь энэ энийг хулгайлаад ирсэн шүү дээ. Энэ хайлайтыг яга тэгэхээр надад ус асуул өгөхгүй байсан байхгүй юу? Тэгэхээр хулгайлцсан. Бас энэ энийг. Өөр яг миний явахын өмнө өмнө хөтлөх гэж шунав юм. Тэгэхээр л ачаа авчихсан. Тэгээд бүр намайг солонготойгоо тавьчих үгүй надад болсон гэлээ. Хичнээн үгүйс тийм юм шүү дээ. Би өөрөд тийм ирээд авах гэсэн. Өмнө нь Монгол тахта хулгайлаад өмсчгөр аваад ир гэдэгсэн байхгүй юу? Тэгээд яг авчих өгч юм өгөөд амар хэцээд байсан. Гадаад тийч грамрын мэнэ өгдөг. Ирээд авгүй. Тэгэхээр Монгол ахлын эвчнээр таннаа. Миний ихтэй төрний хичих шиг гэлцэхгүй бахи. Нүд маань. Юу яагаад гэлцэх байгаа юм бэл? Би дээрээ эргэлж ирсэн сормос. Би өөрсөнгө хичих болоод таштай. Тан зэн зөвсөнгө сөлжөр наасан л гэж орж ирээд тахш байна да. А энэ хараа. Тийм л ах би юм юу зүгэх үүдээ. Энэ хараа урд урдаас хойшоо хэр чинь энэ нь энэ бүтэнд орно гэсэн үг дээ. Би хүчтэй бүх юм яг ингэ сайхан. Тэс дараа л намжуур байгаа юм. Энэ нөгөө нэг хойдлын ингэж нахсгүй, ингэж нахсах байхгүй юу? Юу гэж бодлоо? Энд одоо юм. Цонос мачлаа зөвч нэг одоо. За нэг тоо дадлаа ингэ бодчихлаа. Одоо өргөжлүүлээд бараа. Гэтэ энэ нөгөө ингэ баян сармас нацсан хүмүүсийг манай намайг ойд байх манай. Баян сармас нац явж байгаа гэсэн үг. Би хүрт дан хүндлэх хэрэг охин. Охин би нохныг Юу гол минь цугч л үрийг. Наардаа. Тэ папи. Ано бэдэл энэ. Та цаамаасаа бодохгүй байсан байна. Зурхтай байсан байх гэж бодоод харал. Харуулга хийчлаа. Өнөөдөр туссан нэг шилэн зураг авчлаа. Би энэ харагч юм. Өгдөөсөө. Хамар тахна хүмүүс арх удын мод гэдсэн. Үслэн шимнэл үсэн бэлдэх юм байл шүү дээ. Аа тийм шүү дээ. Үсэн бэлдэх юм байл шүү дээ. За за. Одоо яаж юм гой бодчаад бүгд юм бодохгүй байх вэ бодгас? Чарж ирээд аваад даяр том нэттэйг шарсан уу? Тэгсэн. Лааж шүү дээ. Яг торцсон юм бишээ торцсон юм. Турцсан байгаа зү дээ. Амар гоё л чинь. Тийм үү? Гоё харагч байна уу? Аа. Йоо, ямар гоё юм бэ? Йоо. Бутга арилгахгүй маргаж үгүй ч дээ. Манайс нэг тоглолттой байхдаа яг ингэ нэг амар хичээгээ бутгаар ингэ болдог ч бүр яг болцсон юм байна. Тийм үү? Энэ бүр болоод энэ жоохон бүтлгүүцсэн. Цүлдэ энийг яурлсан чи энэ бас болчих шиг болсон. Аа. Уршаад тах. Тийм үү? Уршаад хоёр юм байна. Найз гэж нэг гэсэн таа. Хүчтэй. Наа. Аа. Уснаа надад нэг бүтгэж хэлчихдээ өөрчлөлт.
Юу манай нэг гоё юм шиг байна. Одоо сүтэл тэлт. Аа. Уул нь үгүй энэ бүх нэг шиг амжилт үзүүлж гоё л юм да. Амжилт. Үлээл. Оо хамаар дэлгэж хэвчлээ. За ингэ дали хамаар дэлгэх юм болсоо. Тараа тамаа дэлгэж. Хитэ турхаа бишлэн байж тээ. Хитэ зүгээр гоё мэйкап хийдэг хөтөд юм биш тээ. Бүгд хатаа хийсэн л дээ ингэ. Ингээд ингэсэн юм байна. Тийм. Тийм ээ энэ одоо яадаг чинь. Жижиг хавтал юм шиг ингээд. Ингээд. Ингээд би хоёр хацаа тавтал хоёр өөр тавтай юм байна. Ялцчихгүй. За яах вэ? Одоо тэгтээ энэнийхээ юу яагаад гэсэн л таа. За. Ингээд тавьчих дээ. Ингээд тавьчих дээ. Маш их юм сэтгэл юм шиг байна тийм. Харин тийм байгаа. Энэ нэг энэ брэнд. Оо, энэ шүү. Аа. Өгдөж нэгдэх тест. Энэ муу юм л дээ. Муу юм л дээ. Би америк компани сонгох юм шиг. Оо, удаа замаа. Төч аа. Айгуч юм. Хөө инж тэр юу аимшигтэй. Бур газар төгөн болчихлоо шүү дээ. Чи дундах цайг нь үлдээх гэсэн баха. Энэ үү? Үгүй. Яг энэ сэ. Дундах цайг үлдээх гэсэн. Яг хоёрлаа тавсан. Үгүй тэгээч өмнө тэгтэйсэн болчихлоо л дээ. Энд чинь бол ингэ таахгүй. Энд чинь бас манай хэсгийн мейк ап ворклаг бэрх дээ. Бас. Би нэг сүтэн дээр л болчих таахгүй. Нэг тагац баг. Тарац баг гэдэг солиход дээ. За ингэ гадуур явах юм шиг таахгүй. Би энэ шуудчих чинь хэрэгтэй юм шиг байна. Шууд юм жоохлол гэдэг юм. А дууссан байгаа нь ч тийм ээ. За. За хамраа тараана. Энэ бүстэн дээр дуу тараа дууссан байгаа шүү. Дуусах юм байхгүй шүү. Хамраа тараагаагүй байгаа юм. Бүстэн дээр тараасан байгаа шүү. Надад сайн мөрөг байсан байна. Мөрөг байна. Бутач. А гоё даа чи. Нөө юу шүү. Бүтээл л бодсон. Томчлаасаа ч. Ингээд яах. Яна энэ Тэнд хамаа тарах багс ахгүй. Өмнө би ч бас багстай юм шүү дээ. Алиг би нөгөө нэг хамарны манд багс маань энэ ярьжтэй. Эли энэ аа. Оо за би туслах зүйл дээс. За ингэ гал шиг боллоо доо. За ингэ та бүхэнд дөрмжлэг үргэлж дууц юм аа. Туслах зүйл дээс. Найзаа ингэ багсаа тарах гэдэг юм уу? Багсаа тарах гэж боломжгүй дүр. Найзаа ингэ болохгүй л ах шиг байна. Найзаа 3000 багс болохоор болохгүй юм надад. Чи чинь багс авсан шүү дээ. Багсны ком. Энэ 3000 багсны ком болж байна. Болж байна дээ. Болж байна. Найзаа ингэ ярих хөө багсаа тарахад зүгөр үү? Зүгөр за чи зүгөр та болж байна. Аа, манай онц орсон дөө. Кичээлээ хийгээд л. Ер шиг гүмбэ агуулсан аа хийгээд л. Миний хичээлээ зам жоон сургуул яах. Аа, ёо. Тамагч яаж тачаа. Харин тийм. Ингээс амар хэцүү байх штэ. Аа, ингэж хэлүүлж ирсэн юм шиг дээ. Намаа нэг хүн ингэ хэлээдгүү. Яа, би ингэж хэлүүлж ирсэн штэ. Тэ амар хичээхгүй болсон билээ. За, ингэж хэлсэн юм. Зураг баг хүн гэдэг нь сонсоод байх. Портал чинь энэ маа нэг болоод татчихлоо. Хогоо л орчлоо тийм үү. За, за. Зүгээр тийм хэрэг чинь болчих тийм болчих. Болчих үү. Эс нэг чи. Нэг чи. Тө. Яа нэг консистенсаар гэдэг чи. Тэгвэл бас ингэдэг. Ингэдэг. Бодод. Энэ гадлаар нас. Нэг чи. Тө. Яа яг тгэлдэ. Тэ штэ. Бүжид чи намж байгаа ойлгож. Бас таран дэс чи дэмбэ чи минь аа. Тө энэ тө ингэж дээ. Йоо. Одоо ч тхой нэг чи. Йоо чи лаж юм чи чамд нэг өөрөөр бахарах юм аа. Яа би яач дээ. Чи биш үү дээ. Аа. Би бол биш үү дээ. Би бол юм дөх шүү дээ. Йо мини бүр би 25 жилийн түүхэнд ийм гоё хамраа өндөр үзсэнгүү аймаг харагч дээ тийм багсаар ийм гоё аа багсандаа биши аа ой мэдээд тийм гоё юм тийм ээ чи ч туслахтай болчих юм за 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 одоо ингэ мейк ап чигээр даган чи би бинийгаа нэг өөх шүүлснэг ой таа гоё юм ийм япон бол тийм юм цаг цаг ёо залай оюугийн крем дуусна гэж наахгүй оо Энд л тэгж жоохон 3000 гэдэг нэгтэй жоохон юм жоохон сонирч тийм гэдэг. Яг энэ нэг юм хэлдэг. 78000 шүү. Тийм ээ, тийм ээ. 78000 гэвс. Хүүхдийн авсан шүү, тий? Монголчууд бас идэхтэй гол. Тийм үү? Ээ, багс юм шиг. Юу нэг авч таваа. За, багс ихэд байгаа. 3000 багс ихэд байгаа юм. За, би энэ бүгд хавтад тийм ингэ гал. За, за. Заацлаа гэж. Одоо нэг юм юу ямар юм? Чи бидний хор жоохон сайд авсан юм шиг. А тийм үү? Тэгэхээр чи яаж хийх вэ гэж байна шүү дээ. Амар олон сат болгоор аль сагаар нь тохиолдов? Тэгээ за. Яг нэг юу байгаа юм тодорхой байна. Нэг уртлах консил болгоо. Юм за. За. Энэ хэвэл чи. Энэ энэ хэвэл болох хэрэгтэй шүү. Энэ үүг дээдлээ яг эндээс дээш байгаа энэ юм бүл зүг зүг. Сормос тавих гэж байгаа юм. Найд.
Сормосод найзах нь бас хэрэгсэл зэрэг гэтэх юм ли. Энэ хятад гэдэг юм тий. Тийм бас гэдэг. Солонгос бодлоо л да. Солонгос бодлоо чи би баг бодаг уусаа солонгос бодлоо ч. Сэтгэл хөдлөл тийм нуур муур. Өтрийг тийм надад хүн явсан тэр ихтэй хий хий би одоо дэйли блогчноос одоо бүр юу боллоо тоглоо. Мейкап юм. Мейкап блогч болоо тоглоо. Тэгтээ яа гэмдэв. Тэр бодлол бол надад амиг байсан гэж санагдаж байна. Би тийм нэг дёр болчихлоо. Ман чиний дёр юм. Юу тах тах. Би яа наа яах уулаа хийж очох хүмүүс анаа. Хаяа. Би их жаг энийг монгол суулгаж гисэн. Энийг монгол суулгаж гисэн гэж одоо би чиний нэг энийг болгочихлаа. Тэгвэл энийг үлдээх гэж нааж очлаарай. Тэгтээ чиний үсэд би нэг бодчихсан байх болно. Чи ч бас энэ бичлэгийг авахсан юм ирчихсэн байх болно. Аа тийм яарал хүрэлцэх байл хүрэлдэ. Хурх хэрэгтэй юм шүү. Тэгээд хурх хөх хэрэгтэй юм шүү. Багач. Найз нь цаа хийчих юм чингүнээ. Харагч ин үн. Газрын өглөгч юм. Хэн болох гэсэн өглөгчтэй шүү дээ. Надаас явж. Үлээд танах байх. Лээ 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 лээ. Энэ хэв тэнгисийн өглөгч. Харагч ин үн харагч шүү. Нэг захад хараа чинь юм мэйкап нэг бодлоо. Захад хараа шүү. Яа шинж чинь дээч. Энд юу шинж баталгаа газар. Юу нэг шинж дээ. Найд тө шинж дээ. Найд тө шинж дээ мэйкап нэг захад хараа. За би үгүй газар өмдөж ихтүүлж дээ. За яах. За яах тийм нэг жоо ингэ тасчих. Өвчөө юм хэвчээ. Аа, та болчлаа. Уу, гашил шүү дээ. Ойно. Өмнөх бодол бас хэрэг сайж ирсэн юм уу? Тэгээ нүдний доотлолт маань бас юу тохиолдсон бэ гэмээр. Адаа гоо. За чи шавс мэйкап маань би юмсан байна. Тэгээ дараа фильтртэй зурхагстай. Хөөх, мен заминь бүлтэн дүүсэн байлаа. Бидэнд зүг угаарай тийм нэ.